Кофе чан гэж 129,000-аас 46,000. Ус уцлах гэж 99,000-аас 27,500. Бодаг шагч 54,000 болсон байна. За торнадо тосрогч 198,000. За бүр 55 инч ухаалаг зурагт хэд гэж үнэ. 895,000. Өчг гоё байгаац тий. Тэр чинь PC мол 70% хэмдэрч яана гэсэн. Харин баг тийм байгаац. Бүгдийг худалдаа авалт болгоно бэлгтэй гэж. Бүгдийг авах уу? Авах нь хэдэл авцсан байв лээ. Хорин найрын хур хямдрал PC Mall-д эхэллээ. 75, 75, 35, 35. Зэ. Ингээ болчлаа та. Гоё гоё минь ээ.